За эхэлцээрээ. Юу эхэлсэн гэж. Блог маань эхэлсэн. За. Өнөөдрийн бичлэг ерөнхийдөө бараг блог биш бараг подкаст маяг бичлэг болох яагаад гэх юм бол амар их юм ярих гэж байна. Өнөөдөр би тэгээ цаадас асуулт асууж байгаа юм шиг. Одоо миний хараа одоо зочин би одоо сэтгүүлч гэх юм уу та. Өөргөө үздэг шүү дараа. Албан ёсноо биш болохоор хамаагүй зүгээр надтай ирж байгаа юм шиг байна. Окей. За тэгээд өнөөдрийн сэдвээр Сэдвэн юу юм? өнөөдрийн сэдвээр болохоор Солонгос улсад хамгийн анх ирсэн сэтгэгдэл тэгээд тухайн үед ямар мэдрэмж төрж исэн талаараа ярилцсан. Анх ирсэн сэтгэгдэл мэдгүй. Тэр сонирхолтой. За хамгийн анх яг за ингээд Солонгос руу за ингээд явах юм байна. Найз хүнтэйгээ ерөн бол ингээд хайр улс зарих юм байна гэд ингээд маргааш нисгээ явж байгаа юм байна гэхэд яг ямар сэтгэл төрж байгаа. Очоод яаж амьдрна л гэж бодсон. Очоод яаж амьдрна. Миний нарт яг гоё дэлгэрэнгүй ярилтай байгаа. Тэг ингээд дуусч гарсан юм. Ингээд дуусчлаа шүү дээ. Яасан болохгүй шүү дээ. Тэгвэл юу яана л гэж их бодчихсон дөө. Юу яана гэж. Яг юу цанаа зов. Тэгэл яг тэ хүүхд манд гидсэн дөнгөж байсан. Тэгэл хэл ус мэдэхгүй, таньдаг байнт бараг ахгүй. Тэгэл нэг хоёулаа хэлний бэлтгэлээр сурах гал. Тэгэл нэг би нэг машина зараад нэг зардал төлбөрийн зардал марлаа гэж. Тэгэл ирээл нэг тасны дамж дүрээ уцаа эхэлчихэ. Одоо хотлаасан. Яг харж ирсэн яа. Яа, таарчлаараа. За тэгээ яасан гинэ. Яасан гинэ нэг хасаач хав. Яалаа. Өөрийгөө ирчих. Би болохоор яг уу цааш илгээд битээ нэг гээлэн битсэн 2 сард ахт нь яг стейшн дээр. Тэгээд тэрийг хамгийн гол нь хүмүүс бараг мэдгүй манай авжуулахаар мэдсэн. Гээлэнгийн өмнөөс нөгөө нэг би жирэмсэн болчихсон байхгүй юу? Тэгээд бид хоёр ч юм уу амар бэлтэж мэлтэлтэй араа. Миний ярьсан нөө жирэмсэн болсон гээл автобусанд явуулахгүй гээл амар машин шаагаад гэсэн дээрээ тийсэн чин гидсэндээ өссөн зогсоод тэгээд бид хоёр хамгийн анхны үгтэй юм бол алдчихсан. Тэгээд дараа нь гэгээлэн болоод тэгээд доор нэг анх ингээд амар хэцүү байсан болохоор тэрийгээ даваад удааг байсан болохоор яхаж ирэмсэн болохоор ус эмч юмчин ер нь бол жоохон эрсдэлтэй гэж ер нь бол хэлжсэн болохоор бид хоёр хүнд амар хэлий гэж бодоагүй болохоор нууц чаддгүй болохоор яалтгүй ээж аавдаа хэлж байгаа. Тэгэл төрөн төртөл нь хадам хааж урьсан бараг гэлэн бүр амар нэлээд том болсны дараа мэдсэн дээ. Одоо л нэг хэллүүл болох юм шиг байна гэж бодсон үед хэлэндээ битээ нэг 5-6 сар мар нэлээд томорцсон байх юм хэлсэн шиг санагдчихэв. Би бол нэг санаа зовоогүй. Тэгээд Солонгост чижсэн тэгэл төрн Монголд чижсэн төрн зэл хүмүүс энэ тэнд дуусаа зөмлөөс төрдөө шин. Гэхдээ надад бол нэг хүсээ яагаагүй. Тэгээд бас нэг амар санаа зовоогүй одоо яг бодоод байгаа. Харин ч ингээ явна гэж бодохоор гоё санагдчихсэн. Ахтаж яваад нэг шинэ орчин, шинэ газарлуу. Тэгээд би өөрөө бас Солонгос гадаад явах бас цаанаа бас бодол амар бас хүсчихсэн болохоор тэгэл хүсэл биелсэн болохоор тэгэл ямар ч гэсэн шатан манхан гэж юусоо бодохгүй. Надад бол нэг айдас байгаа. Ихээ өмнөх тийм байгаад тэгээ ирсний дараа тэгээ яасан. Ирсний дараа анх ирсэн чинь ямар байсан Солонгост? Анх ирсэн чинь
Үгүй яах вэ? Тэгэл уулан дажгүй тэгэл эхний ээлжинд бол тэгээд ажил хийж яаж мөнгө олох вэ гэж би бодсон шүү дээ. Би амар юу гэж бодсон шүү дээ. Ингээд детачлж ярина гэж бодсон шүү дээ. Ингээд би болохоор яг детачлж ярих гэсэн байхгүй юу? Анх ингээд битэр чинь 5 сарын 20-нд ирж исэн. 28 ирсэн. Анх ингээд боосон ч амар бөхчм. Тэгэл би ч өөрөө амар дулаанд дуртай штэ би ч. Тэгэл амар гоё дулаахан амар гоё лээсэн. Yes гэж бодоод. Амар гоё дулаахан магаад тэгээд гэж мэд таслаж ярина гэж бодсон. Тэгсэн чи Ажил бодчихсон юм чи өөсөө. Яалч үтгсэн гэсэн. Яалтчгүй ажил бодсон. Тэгэл дээр чинь ирээл нүүн юу асан штэ яа. Байрны барьцааны мөнгө ерөөсөө нүүн 100 жилийн газар хэлээгүй байж байгаад тэгэд ирээд байрандаа орох болсон чинь байрны барьцаа гэж сая вон өгдөг байхгүй дээрээ. Тэгээ бит хоёр нэг Германы халаасны мөнгөө нэг шууд юунд өгөөд барьцаандаа өгөөд тэгээд Германы мөнгө амар багтаа үлдчихсэн. Анх дээр зуучилж байгаа газар ингээл байрны зураг мураг үзүүлээл аль байрыг сонгохгүй энэ байр ямар юм ингээл нэг читэй гойгоо зураг үзүүлсэн дээрээ. Тэгэл ерөн гайвал байр мэр идэм байх гэж атаад атсан ч бүр амар тэнэг байр идэм. Яг ясан дээр нэг харанхуун хулгамын юм уу хайшин. Тэгэл бит хоёр амар ингээл орох оронгүй гэж амар бит хоёр орохгүй гэлтэй энэ сая төгрөгөө өгөөл тэгэл гэрээ байгуулсаал тэгэл орж исэн. Тэгэл тэрнээс гарч мархад зөндөө юм басан. Байрны талаар бол бүтэн тастаа влог орно тий. Байрны талаар ярих юм бит хоёр бас байгаа. Байран дээр тэгээд бит хоёр мөнгө өгөөд угаасаа ажил хийхээс өөр аргагүй байдалд орчихсон юм. Тэгэл бит хоёр чинь өглөө 1-ээс орой 5 хүртэл хэлний бэлтгэл чинь хичээлийн 5 өдөр манах хичээлдээ очиол ямар тааж хичээлдээ суугаад Солонгостой нэг жоохон танилцаад уур амьсгалыг хэдэж явах юм чимэр амар чухал эдэм билий. Би нүг 2 сартаа ирсэн чинь нүг жирэмсний хордлого яг эхэлж таараад тэгэл стандар өнөр авчихгүй. Яцаа Солонгос ч нэг бодомжиндаа хогнуудаа ингээд бөөгнүүлээд ацаа явдаг штеп. Тэгэл нөгөө хажуугаар нь яваад нөгөө хогных нь өнөрдээд муу усны тэр нөхнүүдийн бас өнөр бас амар гардаг гэсэн. Тэрний хажуугаар би бүр айцтай зүрдэг. Тэрийг хагаараа тэгэл ингээд хаяа бүр ингээд амьсгаа ингээд төвч чачуугаар нь явдаг. Тэг байнгын бөөлж өстөө. Би бүр амар хавталтайсан. Тэгэл минийч уут кермаж авдагсан дээрээ. Уусаа гинт нүунийг бөөлж болохоор гадаа бөөл ганц 2 удаа бөөлдсөн байж магадгүй тэгэл хоёлаа за ер нь торд барьж болохгүй мэн гэж тал. Тэгэл цаач шууд миний царай хараад тараах гэж. Нөгөөд нь бөөлжөл амар хавтлаг амар хийдэг. Тэгээд нөгөө нэг хоол моолны нэг сайдаж чадахгүй. Нэр анаг ярих гэжсэн чинь нэг твсэн штэ. Анаа ч анх нөгөө нэг та хоёр тэгээд өсөж өгч байгаа хүмүүс шиг гитгээ баг идэх юм чирж ирээрээ гэдгийгсэн штэ. Тэгээд хоёр юу ч авчраагүй идэх юм нэг ширхэж авчраагүй дээ. Йоо, нэр битэр шиг тийм хүн бараг байхгүй хаа. Битэр бараг анхны тохиолдол дээр. Тэгсэн чинь хүмүүс бүр цууг ирсэн хүмүүс борц бараг сар идэх хэмжээний идэх юмтай ирсэн. Боо талхнаас авлаа зарим нь бүр борц юу авчирсан дээ. Хяам бараг авчирсан гэсэн үү яасан. Тэгсэн чинь бит хоёр бүр цүнгэндээ бүр ширхэж бүх байхгүй тий. Тэсний хідэн хууц ирээд ирсэн. Тэгээ шууд ирээд нөгөө нэг Солонгосын хоолн дасаж чадахгүй, байн гадуур холоод байж чадахгүй дээрээ. Тэгээл нэг гэртэл нэг яаж иж байгаа л нэг юм хийж идгээл. Тэгээд азар нөгөө нэг цоожийн ихт нөгөө туяа ихт намуунаас хөөхтдээ нөгөө нэг борц өгч явуулна гэд 2 борц өгч явуулсан байсан. Тэрсэн чинь байхгүй нэг нь бит хоёр идээд нэг нь өгсөн дээ. Борцсон дургуултлаа гэдэг юм.
Би борцоохгүйсэн бол бас чанга. Өөр идэх юм байхгүй. Бид хоёр нэг анх очоод мах захиалах мэдгүй тий. Бид хоёр ч ингээд нүг томгүй анжууд очижсэн болохоор шууд нэг ойрхон монгол шиг дамгдан байдгүйсэн. Бид хоёрын байсан газар. Бүр нэг хоол явж моолжлын ганц монгол шигдам. Тэрнээсээ баг караг гэж хэлв. Ер нь монгол шигдам амар байхгүй газар байдаг гэсэн. Одоо манай энэ шиг гэрээ ойролцоо 2-3 шигдам байхгүй шүү дээ. Тэгэл нөө хоол амар хэцүү гэсэн надад. Өөс ихний хэлсэн тоолны асуудал чинь чанга байсан. Тэгээд чид мах зах тийм авах юм байхгүй. Тийм маацд нь ороод мах зах үнийг харган бол тий арай. Өстөр ч бүр үнийг хараад боли арай зүр махнаас гарч. Ой юм гарч чадчихсан гэдэг. Сар борц идсэн шүү. Тэгэл борцсон дургу болсон доо би. Борцтой бодоотоо борцтой шүлхнэ. Гэтэ 100 яг борцтой шүлхнэ гэдгийг бүр муухай. Би яаж яах энд яаж яах 100 халуун 2-3-аараа нийлж 10 хилийг захиалах юм бол тэгбигээ хувааж маа. Тэгээс нэг мах захиалаад авч тэгж яадаг гэсэн тийм. Тэр мах захиалж утраа болтол нэг ихний 2-7 хоног 3-7 хоног моногч юм сар болсон. Бараг сарч болсон юм. Тэгэл нэг гэдэс мэдсэн ингээл гоё эдмээр байгаа юм аа идээд ихээр ч сэтгэл санаач гэсэн ингээл сайран өндөө болоод тэгчихсэн. Тэгээд бид хоёр чинь юу анх ирээл ингээл март орно штэ. Март ороод үнийг ингээл харна штэ. Юу вэ? Энэ хийдэн гэж тэгэнгүүт бид хоёр нэг монгол мөнгө рүү хөрүүлсэн. Тай анхандаа үүсэлээ. Тийм ингээл дээ хоорондоо. Тухайд чи вон 1 2 1 ихтэй байсан юм бол. Тэгтэл угаасаа монголоор үржүүлэнгүүд үнэтэй байна. Тэгэл ингээ 2 ловон чинь 1000 гэлээ. Тэнгүүд бит орж байгаа даа. Юу яа 2хан ловон 2000 юм. Тэгтээ Монголд ч юу вэ? 1 кг ловон чинь баг тухайн үед чинь 600 төгсөн лөө. Хүмүүс яриад би буруу санаад байна. Тэгсэн 15-ны төсний Монголоос төмөс захин л гэж. Тэгэж хийж би анаатай загнаа. Би бүр төмөс амар идмэр санагдаад тэгсэн чинь нөгөө нэг марта 4 ширхэг төмсөн 5000 гэд болтгоо 5000 вон гэд болтгоо. Тэгээд үнтэй болохоор навж идэж чадахгүй. Тэгээд манай ихч Монголоос аав ир чинь юу захин гэсэн чинь би төмөс захиалъя гэж мэдрэл нүдэ амаа чам шиг төмөс захиалдаг ямар юм бэ. Гэтэ би яг үнэнгээсээ л хэлдэггүй л та зүгээр л тоглож хэлсэн чинь намайг жинхнээс хэлсэн ч тань захин. Тэгжээд хоёлаа ингэж ярьсан шүү дээ. Тэгээ хоёлаа энэс цалин аваад цалин авах юм бол яг Монгол руу шилжүүлэхгүйгээр яг зүгээр юм авдаг болъё. Монгол мөнгө рүү шилжүүлэхгүйгээр. Тэгэл нэг цалин авч ирсэн нэрээ шилжүүлэхгүйгээр Монгол руу хөврүүлж бодохгүйгээр зүгээр шууд аваад. Тий, яг угаасаа эндээс нөгөө мөнгө олоод ирэнгүүт яг шилжүүлэхөө болж эхэлж байгаа. Тэгээ аргагүй анх ирэх чинь угаасаа байгаа Монгол мөнгө вон болгож ирсэн болохоор ялцчихгүй тэгтгэл юм байлээ шүү дээ. Тэгэл хамгийн дөрөв тэгэл ажил. За тэгэл 7 хоног нэг бөөнөр хичээл яваад тэгэл бөөнөр. За ажил яах вэ? Чи яаж юм би яаж юм ажил яаж болох вэ? Яаж болох вэ? Тэгэл бас манай дээдлийн бас илэлтийн бас самбинераас ирсэн мэт нэ хүмүүсээс ирсэн. Тэгэл тэднэртэйгээ эртний хүмүүс ч бас нам амаагаад бас тэгэл нэрч бас цагсан магс тоглож ийн моголж ийн тоглонгоо бас ажил төрөл асуугаал тийм. Тийм шүү дээ. Хамгийн эхлээд гэдэг би хамгийн эхлээд ажилласан тийм. За тэгтээ ажлын энэ талаахыг бас ахаад явах юм бол бүрээс ахаа баг цаг гаруй болгоо. Тийм болохоор энийгээс ахаад ажил гэж тусдаа бас ахаад ярьсан юм подкаст тийм үү яриа юм тийм бичлэг хийсэн юм аа. Мартаж ирсэн сэтгэлээ яг нэг тийм надад бас нэрээ ирээд нүг за 6 сар 7 сар гэдгсэн чинь нүг наадам болчдөг байхгүй юу?
Тэгээ наадмаар надад амар хүнд тусчихсан шүү. Би тэгэж наадам тийм амар гоё байр гэж ер нь бол тэр бол сэтгэл зүрхнээс мэдрээгүй юм байсан. Тэгэл би хамгийн анх удаа буцаараа бүх юм үзээд нээлт буцаараа үзэж баг өөлж юмс гадчихсан шүү. Тухайд нөө яалчгүй би нөө жирэмсэнээс нэ жоохон сэтгэл зөө жоохон доголдолтой байсан гэж магадгүй болохоор тэгж амар хүүрсэн гэж магадгүй. Одоо бодоход. Тэгээ дээрээс нь бас нөгөө нэг яг ирээд уучраа болохгүй амар хэцүү байгаа шүү дээ. Тэгээ тэр мөрөнд давхцаа дээрээс нь нээж аваа. Дөнгөж сар гарan болоод тийм наадуу болцсон юм шүү. Тэгэл Монголд байгаа хүмүүсийн стори хоошор бодгоо Тэгээс энд байхаар үе бод шүү дээ. Баяр болохоор жоохон хэцүү байгаа жоохон. Тэрнээс бусдаар ер нь бас гайваа. Нэг гэр бүлээрээ байгаа болохоор бас гайваа. Баяр л жоохон. Гэтэ гэрт ингээ хоошор хийж идсэн мөртлөөс л ингээ сэтгэл хангахгүй тий. Наадмын талбай дээр ээж аавтайгаа иддэг тэр хоошорны амтал нэрээ. Тэрэг бол яаж ч гоё амтаар солонгос хийсэн тэр амтыг бол ерсэн мэдчихдэг байгаа тий. Тэр ондоо юм байгаад байна. Амтнаас гадна. Гэтэ ер нь одоо яг ингээд бодоод ахад дотор жин дээрээ одоо баг 8 жил болж байгаа шүү дээ. Болцсон уу? Орой бол. Одоо бодгол баг хамгийн амар хүнд байсан үе надад эхний эдийн сар висэн болов гэж боддог шүү дээ. Миний ярд хамгийн хүнд байсан үе хэзээ юм шиг санагдаж. Хүнд байсан үе. Шантармаар байсан. Шантармаар байсан үе. Би шантарддаг шүү дээ. Тэгээд юу л өссөн шүү дээ. Хүүхдээ төрсний дараах үе л өссөн шүү дээ. Тийш дээ нэрээ. Нөгөө нэг хүүхэд харах хүнгүүгээс авуулаад араасаа садлаа. Тэгээ нөгөө хичээлд явах шаардлагатай байгаад байдаг. Хүүхэд харах хэрэгтэй байгаад байдаг. Тийш дээ. Хоёлоо тэрийг бас дараа нь тустай. Тэр ч бас амар хийх юм байгаа дээр. Тэр бас Ээр тийм байна. Энэ хүүхэдтэй бол заавал нэг хүүхд харах хүн байж ижил тэрнээс байхгүй хэцүү. Монголд ялгаатай. Хүүхд харах. Монголдсан тийм үү те. Шантрахжээс үеийн яг тэр ихний ирээд тэр нэг энэ усад тасан зогцох, яаж амьдрах аргаа болохгүй тий. Тэгээ жоохон ээж аавыгаа гинт холдоод ирэнгүүт санах тий. Дээрээс нэг жирэмсний сэтгэл зүйн юм гээд тэр ихний талаас үйл надад амар хэцүү. Би тэр үед нэрээ шантраг буцмаар санагдчихсан. Би бараг хэлчихсэн ч хэлбээрээ. Буцгоо гэдэг. Бараг хэлчихсэн ч магадгүй. Шантрагаар бол ганцаараа шантарчихгүй айгуул чамааг хэлж ураад татаж яваа юм. гэж хэлсэн мэт магадгүй л одоо тэгтээ санахгүй байсан. Нэр бодоодсэн чи тэгжсэн ч магадгүй л гинт. Тэгэл ажил хийж байгаа юм да тий. Гэтэ бас ажил хийгээд бас ажиллаад тэгэхээр сэтгэл санаас арай гадна. Тэгвэл яг ажил болтгүй байх сэтгэл зүй бас чамтай. Өөр юу? Өөр одоо ингэ цаашаа ярихаар яг нэг ажил эхэлсэн юм руу орчихгоо л энэ да. Тэгээ дараагийнхт нь хоёр за тэгээ яаж ажил олсон анх тэгж ямар ажил хийсэн. Тэгээ би бас ямар ажил хийсэн, цоож анх ирээд ямар ажил хийсэн. Гэт тэр ажлынхаа талаар бид хоёр ярилцъя дээ. Яг хэлний бэлтгэлээс дараагийнхаа магистр руу шилжих хооронд бид хоёр яг юу туулсан бэ? Энд гэдэг нөгөө нэг бид хоёр ч оюутнаар ирсэн шүү дээ. Тэгээд ганцаараа ирсэн оюутан байгаа, хоёулаа ирсэн оюутан байгаа. Тэгээд хүн болгоны туулах амьдрал ондоо, туулсан одоо нөхцөл байдлууд бас ондоо. Бид хоёрынхаас ер нь бол юм байсан. Илүү гоё амархан, танил талмалтай. Арай ондоо. Бас арай ондоо. Тэгээд эсвэл гав ганцаараа ирээд бас тэр
сэтгэл зүг бас давхгаас ондоо тий. Намтаас бид хоёрын хувьд бол нь хоёулаа ирсэн. Тэгээд гидсэндээ бэйбитэйгээ ирсэн. Тэгээд бид хоёрын яг туулсан мэдрэмж хин дээрээ бид хоёр яг ямар авдаг гэсэн ямар мэдрэмж авсан талаараа та нартайгаа илэн дадлангуу ярилцлаа. Тэгээд таалагдах юм бол лайк дараарай. Лайк, subscribe гэлээ. Өнөөх наашир ирээд нэг лайк, subscribe гэлээ. Хэлэмээр. 그래. 한국말로 말해도 돼. 자. 라이크 좋아요, 구독 눌러주세요. 알림까지 서주세요. 할때쇼 누구 tlаха 할때쇼 баяртай